Аз намхан талан бүсийн орнуудын өргөн нэвтрүүлгийн холбоо Монголын үндэсний олон нийтийн радио телевиз үзүүлж байна. Монгол улсын ерөнхий сайд Ухнаагийн хөрс үхийн Эвелдор 18 дахь удаагийн ABU Robocon 2019 Монголия тэмцээнийг Монгол улс анхудаа зохион байгуулж байна. Энэ удаагийн тэмцээнд Камбож, Хятад, Фижи, Хонконг, Япон, Казахстан, Малайз, Монгол, Непал, Таиланд, Вьетнам, Индонез, Энэтхэл, Шри-Ланк, Пакистан, Египт гэсэн технологийн хөгжлөөрөөр тэргүүлэгч 16 улсын 17 багийн оюутан залуус оюун ухаан ур чадвараа шингээж өөрсдийн гараараа бүтээсэн роботуудаараа өрсөлдөв. Үндэсний урлагийн гайхамшигт бүтээл Рокпопын хамтлаг дуучид авиаслаг залуус нэгтгэн ёстол дуугураа өргөн оролцлоо. Шилдэг санаа, шилдэг инженерчлэл, шилдэг дизайнтай шин сэтгэлгээний бодит илэрхийлэл болсон дөрвөн хөлт роботыг та бид дэрэглээс нь хамт олноор гэр бүлээрээ үн төлбөргүйгээр үнэн сонирхох боломж олгож байна. Монголын нэрийг дэлхийд цэвэрлэх Ирээдүйн чадварлаг инженерүүдээ хамтдаа дэмж эцгээе. Боловсрол, соёл шинжлэх ухаан, спортын яам, хөгжил дэвшилд хамтдаа. Худалдаа хөгжлийн банк, Эрдэс баялгаас Эрдэнэ мэдлэг, ур чадвар, үнэт зүйлс бүтээлцэн, оюу толгой компани, Эрдэнэт үйлдвэр төрийн өмчит үйлдвэрийн газар, Мяд хувьцаат компани, Эрдэнэс таван толгой хувьцаат компани, оюутан залуусын Эрдэнэ мэдлэг, эрч хүч, эв нэгдлийн өрсөлдөөн, 18 дахь удаагийн ABU Robocon 2019 Монголия тэмцээнд тавтай морилдо. 2019 оны 8 дугаар сарын 25-нд 12 цагт Буян тухай спорт орчинд уулзацгаая.